Борлаагч манай одоо биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109. Төв аймгийн Угтаал цайдам сумаас 2016 оны 5 сарын 1-ний үед зүүн гуяндаас саран дэвсгэртэй чандман тамгатай саарл азаргатай 28 тонны адаа алдсан. Дотроо бүгд ижил зөв хаа гуй буруу хаандаа амаадаа харсан дан саран тамгатай зөв ташаандаа хээ хайчлбартай 2 боргүү, 3 шаргуу, 2 хулгүү, 5 сарваа хар морь, олоортой хээр халзан морь, зөв гуяндаа цагаан мингтэй хээр морь, бор үрээ хүрэн үрээ зээр дүрээ зөв ташаандаа хас тамгатай дэлтэй хар гүүтэй бараан голдуу адаа алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 89 тэг 9 10 тэг тэг. Сүхбаатар аймгийн Түмэн цогт сумын Бэрлэг орчмоос 2016 оны 5 сарын 26-ны үеэр давхар анги тамгатай дөрвөн шир цагаан хээр алаг шүдлэн үрээ, ижил тамгатай зээрд хязаалан үрээ, араараа нийлсэн хөвчтэй саран тамгатай улаан хэр соёолон үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 89 22 тэг 7 51. Сүхбаатар аймгийн Түмэн цогт сумын Бэрлэг Баян цагаан орчмоос 2016 оны 6 сарын 17-ны үеэр саран дэвсгэртэй гал тамгатай зээр дазрахтай 12 тонны адуу алдсан. Дотроо ижил тамгатай цагаан гүү охин бор унагатай, шарга байдас зуухан тамгатай халиун гүү, зуузаа тамгатай хөх бор гүү алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 89 48 50 70. Төв аймгийн Борнуур сумаас 2016 оны 9 сарын 17-нд чандман тамгатай хонгор морь, ижил тамгатай хээр морь, буудаа тамгатай хөх бор үрээ, Монгол бичгэн Б үсгэн тамгатай хоёр чих цуудбар хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 96 64 тэг 8 69. Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын Яргай цайдам орчмоос 2016 оны 7 сарын 10-ны үеэр зөв гуяндаа зуузаа тамгатай дэлтэй хадагтай зээрд морь, зөв ташаандаа саран дэвсгэртэй гал тамгатай засмал дэлтэй сартай зээрд соёолон морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 тэг 5 90 33. Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар багаас 2016 оны 10 сарын 12-нд дээшээ харсан задгай давхар саран тамгатай шингэн дэлтэй хүрэн азарга алдсан тул олж өгсөн хүнд хурдан удмын даагуу өгнө. Утас 99 10 48 10. Хөвсгөл аймгийн Жаргалант сумын 2 дугаар баг цагаан хавчуугаас 2016 оны 9 сарын 20-ны үеэр тамгагүй хар хүрэн азаргатай 16 тонны адуу алдсан. Дотроо зөв гуяндаа хээ өсгөн тамгатай бор морь, тамгагүй цагаан толгойтой хээр шүдлэн байдас, алаг шүдлэн байдас, алаг даага, сартай хоёр бор хээр морь, улаан хээр морь, 3 хээр гүү, 3 хээр унагатай алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд 2 сая төгрөгийн шагналтай. Утас 99 23 56 31. Налаахын Туул голын гүүр орчмоос 2016 оны 8 сарын 20-ны үеэр саран дэвсгэртэй чандман тамгатай хонгор гүү, саран дэвсгэртэй хас тамгатай толон сартай хамар цагаан хонгор даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 60 43 80. Партизаны нарийн фермээс 2016 оны 8 сарын 9-ний үеэр тамгагүй дэлтэй жижиг цагаан бор хязаалан азарган үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 82 92 40. Төв аймгийн Алтан булаг сумын хар хужраас 2016 оны 7 сарын 27-нд саран дэвсгэртэй Монгол бичгийн Б үсгэн тамгатай хар голтой хул үрээ, Монгол бичгийн Ба үсгэн тамгатай сартай хүрэн даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 96 тэг 9 94 98. Төв аймгийн Баян дэлгэр сумын баруун байдлаг хар энгэр орчмоос 2016 оны 8 сарын 15-ны үеэр чойндонтой чандман тамгатай хонгор гүү, ижил тамгатай хүрэн гүү, хүрэн байдас, хээр үрээ, хойд хоёр хөл бэлэвсэн сартай хонгор даага, хүрэн даага, өлзий тамгатай хонгор халзан гүү, загсан тамгатай загалтай хонгор гүү, хүрэн гүү алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 98 98 81. Эмээлтээс 2016 оны 9 сарын 28-нд нар саран тамгатай цагаан морь, ижил тамгатай сартай хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 95 73 42 73. Дорноговь аймгийн Дэлгэрэх Алтан ширээ өргөн сумын чиглэлд 2016 оны 1 сарын шуурганд бүгд эвэртэй чоньдон тамгатай бор азаргатай 20 гаруй тонны адуу алдсанаас нэг нэгээрээ айлын адуунд сарнисан байх магадлалтай тул баттай сураг хэлсэн хүнд өндөр шагналтай. Утас 88 84 40 67. Налаахын голоос 2016 оны 3 сарын 28-ны үеэр ширээтэй давхар саран тамгатай хар морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 88 тэг 1 13. Дорноговь аймгийн Дэлгэрэх сумын Жирмийн улаан овооноос 2016 оны 6 сарын 18-наас 19-нд шилжих шөнө Монгол бичгэн бие тамгатай сартай зээрд азарган үрээтэй 3 тонны адуу алдсан. Дотроо ижил тамгатай хул хээр гүү, хул хээр эр даагтай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 96 55 22 67. Төв аймгийн Сэргэлэн сумын Зэвсгийн шорооноос 2016 оны 10 сарын 12-ны үеэр цагаан үсэнд дүлтэй эм үсгэн тамгатай хар хүрэн азаргатай 8 тонны адуу алдсан. Дотроо ижил тамгатай зээр талзан байдас, онги тамгатай хул байдас, хас тамгатай ногттой хүрэн гүү, ижил тамгатай хүрэн даага, иштэй хос арвай тамгатай хүрэн халзан даага, сэрээ тамгатай хар гүү, тамгагүй хар унага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 95 22 тэг 2 тэг 2. Төв аймгийн Сэргэлэн сумаас 2016 оны 10. 3 сарын 3-ны үеэр цагаан усан галтай түш тамгатай хар үрээ, ижил тамгатай хээр халзан үрээ, цагаан усан дөлтэй эм үсгэн тамгатай хонгор үрээ, ижил тамгатай зээрд даага, цагаан усан хос туурай тамгатай хонгор үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 87 32 62. Төв аймгийн Баян-Хүнжил сумын Шархайн хөндийгөөс 2016 оны 10 сарын 15-нд саран дэвсгэртэй Төвөд маа үсгэн тамгатай хүрэн халзан морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 15 63 8. Төв аймгийн Баян-Чандман сумын Уурхайн хавтгаагаас 2016 оны 9 сарын 25-ны үеэр хоёр гуяндаа хүрээтэй загсан тамгатай ахар дэлтэй доголон хар үрээ, зээрд халзан үрээ алдсан тул Баттай зураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 86 23 38 93. Төв аймгийн Баян-Чандман сумаас 2016 оны 9 сарын 28-ны үеэр зөв гуяндаа чандман тамгатай зөв хойд үсгий цагаан, шин засмал дэлтэй сартай хээр морь, зөв ташаандаа туурайн тамгатай зөв гуяндаа бундан тамгатай бор азарган үрээ, ширээтэй нар сар дүл тамгатай ахар дэлтэй бор халиун даага алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 95 19 тэг 2 тэг 5. Дорногов аймгийн Өргөн сумын хөх эргээс 2016 оны 10 сарын 4-ний үеэр хэвтээ босоо саран тамгатай зөв чих хойно эмтэй буруу чих сүйх эмтэй зээр дазрахтай 8 тооны адаа алдсан. Дотроо зөв буруу гуяндаа хөвчтэй саран толгойтой зуузай тамгатай зөв гуяны тамган дээр галтай саран тамгатай зээрдэггүй, хөвчтэй саран толгойтой зуузай тамгатай буурал дугтай зээрдэггүй, ижил тамгатай халтаргүй, гурван хар ногоон байцсангүй, зөв хаа гуяндаа цагаан усан гурван нүдэн чандман тамгатай хүрэн байцсангүй алдсан тул олж өгсөн хүн шагналтай. Утас 99 тэг 3 84 87. Төв аймгийн Баян сум Баян хангайн заагаас 2016 оны 6 сарын 10-ны үеэр ширээтэй хас тамгатай хавчиг халиун азарга, зөв гуяндаа ижил тамгатай доор нь агт олмон тамгатай цумлал зассан дэлтэй хээр буурал хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 90 тэг 7 68. Дундговь аймгийн Адаацаг сумын баг газрын чулуунаас 2016 оны 7 сарын 9-ний үеэр зөв гуяндаа таван хошуу тамгатай хоёр чих мөлөө буурал дугтай ахар дэлтэй хүрэн морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 99 12 92. Архангай аймгийн Батцэнгэл сумаас 2016 оны 10 сарын 17-наас 18-нд шилжих шөнө дугуй тамгатай улаан хээр морь, ижил тамгатай бор морь, хүрэн морь алдсан тул олж өгсөн хүнд 3 сая төгрөгийн шагналтай. Утас 93 44 44 55. Архангай аймгийн Өндөр Улаан сумын Азарга багаас 2016 оны 1 сард А2 үсгэн тамгатай жороо шарга алаг үрээ, ижил тамгатай бор алаг үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 99 80 16. Төв аймгийн Жаргалант сумаас 2016 оны 10 сарын 13-ны үеэр Дүлтэй чандман цувраа 2 саран тамгатай 2 хул азарган үрээ, 2 буурал морь, 2 хээр морь, хар морь, хонгор морь, хонгор халзан үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 23 32 67. Дундговь аймгийн Адаацаг сумын Цагаан нуур орчмоос 2016 оны 10 сарын 5-наас 6-нд шилжих шөнө ширээтэй сэрээ тамгатай хүрэн азаргатай 53 тооны адаа алдсан. Дотроо ширээтэй сэрээ тамгатай улаан хонгор морь, хулгүй, цагаан саарал морь, хөх саарал морь, цэгэн дэлсүүлтэй цавдар шүдлэн байдас цэнхэр боргүй, зөв гуяндаа босоо хөвчтэй саран тамгатай сартай хүрэн зээрдэггүй, ширээтэй сэрээ тамгатай хүрэн халзан охин даагтай, зөв гуяндаа онги дотор хас тамгатай хажуудаа босоо дан саран тамгатай хөх борви тойгтой цагаан боргүй, гурван унага алдсан тул Баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 88 40 41 тэг тэг. Төв аймгийн Угтаал цадам сумаас 2016 оны 10 сарын 21-нд хүрээтэй уу үсгэн тамгатай хар морь, ижил тамгатай хоёр хул морь, хөх бор шүдлэн, бор хээр морь, хээр морь, бор хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 тэг 9 57 20. Архангай аймгийн Цэнхэр сумаас 2016 оны 10 сарын 9-нд чандман тамгатай хар морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 38 38 16. Баянзүрх дүүрэг 20 дугаар хороо Улиастай амнаас 2016 оны 10 сарын 5-наас 6-нд шилжих шөнө зүүн гуяндаа ширээтэй эс үсгэн тамгатай хар хүрэнгүй, ижил тамгатай халтар эр унагатай, цагаан усан ширээтэй гэ үсгэн тамгатай сартай хүрэн зээр дохин даага, цагаан усан монгол бичгийн т үсгэн тамгатай сартай хул байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 11 64 75. Төв аймгийн Аргалант сумын Аргалын уулын араас 2016 оны 9 сарын 10-ны үеэр чандман тамгатай зөв хойд үсгий цагаан хээр морь, доошоо дэгээтэй онги тамгатай зээрд морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 73 67 33. Орхон аймгийн Яргут орчмоос 2016 оны 8 сарын эхээр цагаан усан дүлтэй чандман тамгатай дэлтэй эрлий цонгор хязаалан үрээ. Зөв гуяндаа чойндон зөв чиг цуулбар эмтэй толин сартай шар хээр үрээ. Тамгагүй хээр даага алдсан тул Баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 тэг 8 тэг 8 95. Бор даах чи манай одоо биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109.